Сайн байцгаана уу? Илэгник ахトゥ хамаатан төрөл төрөсөд өгшин нас буурлууд өөрхөн жоохон балцрууд минь ээ. Энэ өдөр ах ууган баяр игч анх цэцэг нартаа гэр бүл болж гал голомтой бадраж гэрэлтийн хорвоор гэгээ цэцэртэл амьдрах энэ өдрийн мэдчилгийг та бүхэндээ хүргэж байна. Та бүхэндээ гэжсэн хамт баймаар санагдаж байна. Даан жансхол Стамбул хотод Эрдэн номдоо шамдаад Ингрийн өрчин ингээд л байж байна. Ингээд бодохоор та бүхнийгээ бүгд нэгэн дээвэрт ор, нэг гэрт, нэгэн цаг гурван цугларсан байгаад бодохоор сэтгэл минь үнэхээр гоё байж, даанч би яхаар энэ бичлэгээр та бүхэнд хүргэж боллоо. Ирээдүйн амьдралдаа ах ихс та хоёр минь ив нэгтэй ирүүл саруул, нэг тунх гал голомтой бадраж сайхан дэлбэг дэлбэг амьдрахыг энэ өрөөлийг дүү миний зүгээс та хоёртаа хүргэж байна.